Монголын анхны аймшгийн блог. Хориотой. Зохиолч Алтанхундагын «Гашуун байна» өгүүллэгийг та бүгддээ хүргэе. Намрын эхэн сарын шинийн 15-ны сар толь мэт гэрэлтэж, хөдөө талын үзэсгэлэн улам бүр тодхон харагдахад мандах мориныхаа амыг сул тавиад амандаа эрдэнэ засгийн унагыг аялан хөлчүүрхэн хадируулах нь жинхэнэ Монгол эрийн хийморь золбоо гэлтэй. Тэрээр дуугаа өндөрсгөх бүрдээ мориныхаа амыг үл мэдийг тугтрахад хэлтгий хээр морь нь тэр л аясаар нь газар товчлон хатируулна. Тэрний хэлтгий хээр морь Мандахыг 3 өдөр нуруун дээрээсээ буулгаагүй гэхэд огт ичсэн шинжгүй Монгол адууны шанцыг гарган гэрийн зүг гар хөргөлгүй тэмүүлнэ. Мандах хэдэн өдөр сумын төвөөр аяг тагшин эргүүлж яваад буцаж яваа нь энэ билээ. Тэрээр уусан жаахан архиндаа халамцсан хоолойныхоо хэрээр дуу аялан явсаар нэгэн даваан дээр түр амс хийж тамхи татахаар газар завилан суулаа. Өвөө ааваас нь өвлөгдөн ирсэн цагаан хаш соруултай дунд гарын гуйлан толгойтой гаансаа гаргаж бургуйдаад тамхи төхөөрөх зуураа эргэн тойрноо нэхэн харвал Цувраа хус гэх газар дөрөө мулталснаа мэдлээ. Энэхүү Цувраа хус гэх газрыг нутгийн хүмүүс буг чөтгөртэй хэмээн шөнө оройн цагаар дөрөө мултлах нь бүү хэл явган явахыг цээрлэдэг. Энийг Мандах сонсож өнгөрсөн боловч үл итгэдэг бололтой хэнэх ч үгүй тамхиа нэрэн суулаа. Архи балгахаараа өөртэйгөө ярьдаг зангаараа Мандах хэн нэгний тухай амандаа үгэлж, "Энэ муу тамхи чинь ямар гашуун болцгоов вэ?" гэж хараагаа шүлсээ хаяхад аадхан талд нь хэн нэгэн эрэгтэй хүний гэх сөнг дуу сонсогдов. Мандах ингэж дуугарахыг сонссон боловч сонсоогүй юм шиг царай гарган суулаа. Удсанчгүй тэрэнд энэхүү газрын тухай ярьдаг сонин жигтэй явдлууд санаанд нь ээлж дараалан бууж нэг л чийрхээд явчихав. Мандах хий юм сонссон эсэхээ шалгах гэсэн шиг "Гашуун байна уу?" гэж нүдээ эргэлдүүлэн асуухад ар талд нь хэн нэгэн сөнг хоолойгоор "Гашуун" гэж хэлэх дуулдлаа. Энэ үед Мандахын нурууны шар үс ширхэг ширхэгээр босох шиг болж эргэн харвал хэн ч үзэгдсэнгүй. Тэр айсан хүнд аргал хөдөлнө гэх үгийг санаж өөрийгөө зоригжуулаад тамхиа шуналтай наргахгүй сорох зуураа дахин шалгаж үзэхээр санагдаж. "Гашуун байна уу?" гэж амандаа чимээгүйхэн шивнэхэд өнөөх сөнг хоолой улам бүр ойртсон мэт яг тэр хэдээс нь "Гашуун бай, гашуун бай" гэж дуулдахад Мандахын уусан архи нь ор мөргүй арилах шиг болж хүйтэн хөлсөн дотор харанхуйлан гадагшлав. Тэр даруй мориндоо мордож даваа урууд нь давхиж явах зуураа одоо буг чөтгөр хоцорсон байх гэж санаад дахин нэг удаа "Гашуун байна уу?" гэж асуухад яг л дэргэдээс нь нөгөө сөнг хоолойгоор "Гашуун бай, гашуун бай" гэж дуулдахад Мандах мориндоо хэд сайн ташуур өглөө. Элдвийг бодон давхих зуураа хэрвээ сүнс дагаж хорогдвол модон дотор сүлжин давхиж төөрүүлдэг гэж өвөгчүүдийн ярихыг сонсож байснаа санаж ойролцоох мод руу орж сүлжин давхиад модны захад гарч ирэн дахин "Гашуун байна уу?" гэж асуухад мөн л дэргэдээс нь "Гашуун бай, гашуун бай" гэж дуулдав. Мандах бүр ихээр сандарч нутгийн учир мэддэг өвгөний гэрийн зүг чолоо мушиглаа. Мандах айж сандарсан амьтан Дэндэв өвгөний үүдээр орж ирэхэд Дэндэвгээ учрыг нь бараг гадарсан бололтой учир явдлыг нь яаран асуулаа. Мандах болсон явдлыг амьсгаа дээрдүүлэн ярьж дуусахад Дэндэв өвгөн Цувраа хусанд шөнө оройн цагаар дөрөө мулталдаггүйг сануулад, олон жилийн өмнө нутгийн нэгэн сайн эр мөрийтэй тоглоом тоглож их ол золоод буцаж явахдаа Цуваа хус гэх тэр газарт муу хүмүүсийн гарт амиа алдаж тэр газарт сүнс нь хорогдсон гэж хэлэхэд Мандахын царай улам цонхийгоод ирлээ. Энэ ёдрын сүнс хорогдсон хүний хөрөнгө мал үгүйрэн хоосордог гэж ярьдаг юм байна лээ. Энийг аргалж болох байх аа гээд Мандахыг дагуулan гарлаа. Дэндүүгөө хоттой хониныхоо дэргэд тэрнийг дагуулan очиод энэ хоргодсон сүнсийг хоттой хонин дунд төөрүүлдэг гэж үхшчүүд ярьдаг байсан юм гээд Мандахыг хоттой хонин дунд оруулав. Мандах хоттой хонин дунд хонь мэт дөрвөн хөллөж мөлхсөөр хонины хашааг тойрон хоёр гурван ч удаа эргэлдэж гарав. Дэндүү өвгөн энэ зуур Мандахад хандан: Энэ сүнс амьддаа мал хөрөнгөд маш их шуналтай хүн байсан гэнэ лээ. Хоттой хонин дунд оруулахаар эд маланд хоргодоод төөрч орхидог гэлцдэг юм. Миний хүү, сайн төөрүүлээрэй гэж үглэн зогсно. Мандах хэд хэд тойрсны сүүлээр гарч ирээд үл мэдэг дуугаар "Гашуун байна уу?" гэж асуухад ямар ч хариу дуугарсангүй. Дуугаа жаахан хүндэрсгэж дахин дахин асуухад мөн л хариу өгсөнгүйд сэтгэл нь жаахан амарч Дэндүү өвгөнийд оров. Дэндүү гуай Мандахыг хоноод явахыг сануулад маргааш өглөө чи манай хоныг гаргаад цувраах усны ойролцоо дөхүүлж бэлчээгээд гэрийн зүг хөдлөөрэй гээд унтахаар хэвтлээ. Тэр шөнө Мандах ард олны дунд явган яригддаг сүг сүүдэр буга чөтгөрийн тухай дайс хийгээд л бодол хийлж айсандаа цором ч хийлгүй хоносон юм.